За, сайн байна уу? За, миний юу сонирхож байна? Ах нь бол чамайг сонирхож байна. Тэгээ яг ахад нь бас энэ лангуу байна, бизнес байна тэ. Дээрээс нь ах нь бас цагтаа сумын заан байсан л та. Сумын зан? А 100 эрэхтэй миний араас эргэлдээ надад зан цолтой залуу бөхчүүд хэрэггүй манайх даян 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 аврахтай даян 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 аврахтай. Юу чи цэнхэр малгайтай цэнхэр тэнгэрийн орон шиг харагдаад чи увсынх юм биш үү те? Ус тасархай миний бие тасархай бүксийн барин бариуч бүгд хүсэх тодорхой би бол увс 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 эмэгтэй увс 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 эмэгтэй. Ста тасархай. Тэгээ чи увс. Юу ах нь бас наадамд гурван даваатай, найранд гурван дуутай би сайхан дуулаад өгье чамд. Чахлаг сонсон бусдыг сонсохгүй. За, тэгвэл болвол. Чи хувцас хунар үз хямдарсан байгаа манайх. Чанарыг дэмжин үнийг дэмжихгүй. Тэгвэл бүр болж миний дүү гар энэ гадаа үүдэнд хичээлийн шинжилгээ үзэсгэлэн худалдаа болж тийш яв миний дүү. За, гараарай. Энэ увсынхан ингээ баярхаад байдаг байхгүй. Оо, сайн мэнд өгчээ. Хаанаа юу сонирхож явж байна? Эгч чинь энэ орон нутгаас ирсэн бай өчигдөр анхныхаа автобусанд суугаал, анхныхаа суудал дээр суугаал, анхныхаа тааралцсан худалдааны төв дээр эгч чинь хүрээд ирлээ. Эгч чинь хаана ирчв? Шинэ санд. Юу сонирхож байгаа юм бол? Өө, эгч чинь нэг хэдэн хүүхдүүдийнхаа хичээлийн хэрэглэлийг бэлддэг юм уу гэд. Оо, та тэгвэл яг зөв газар ирсэн байна. Манай энэ хичээлийн шинжилгээний үндэслэн худалдаа гарсан байгаа байхгүй юу? Энэ зарахгүй юм байхгүй. Бүхэл хичээл хэрэгтэй бүхэл юм байгаа. Цүнх, пенал, пенал гэд. Та үз. Үз гэснээс та түрүүнээс хойш бараг хоёр ч удаа анхны гэдэг үг хэрэглэлээ. Та арай анхдагчийн өлгийн нутаг болох Булганых юм биш үстэй чи. Тийм шүү дээ миний дүү. Би ч Булганах хэсэг чи. Өө, нутгийн дүү. Яа. За, ямар сайн. Дүүнээс шүү дээ. Яг анхны автобусаас суугаад анх удаа торгон дээр буугаад тэгээд анхны бизнесээ эхлүүлсэн байгаа байхгүй. Өнөөдөр хийж байгаа анхны үйлчлүүлэгч маань та боллоо. Өө, за маа. Булганы айраг миний дүү. Сайхан айраг. Йоо. Чи та яг зөв газар ирсэн байгаа байхгүй. Та дээрээс нь өөртөө ийм сайхан гоё юм сонирхож байгаа тийш ор. Манай энэ төрөл төрлийн бараа байгаа. Эрэгтэй эмэгтэй бүх гутал зүг бүх юм байгаа. За. За. За тэгээ. Баярлалаа чамаа. Гэхдээ миний дүү над цаа. Йоо, манай Булганых ийм гоё байхгүй юу? Эгч минь дагаад нүх хэлээ. Нулимсаа.